За баярлалаа. Би бас энэ засгийн газрын үйл ажиланы хөтөлбөрийн хэрэгжилттэй холбогдуулаад энэ хөгжлийн бодлого төл төлөвлөлтийн хуулийг бас санаачилж их хурлаар батлуулсан хүний үүднээ хідэн зүйл хэлэхгүй бол бас гэж яхан анхаарах зүйл байх шиг байна. Тэгэхээр бид нар урд нь бол энэ урт хугацааны хөгжлийн бодлого гэдгийм байдаггүй энэ бодлого төрийн бодлого тодорхой биш тогтортой биш бодлого ба хоорондоо уялдаатай биш байсан. Ялсан нам болго өөрөө одоо бодлого гэж нэг юм хийдэг нөгөөтг нь гарч ирэхээр нөгөөтг нь угсгаад өөрөө юм хийдэг. Нэг ерөнхийсэд арч ирэхээр өмнөх ерөнхийсэдх хийсэж ажиллаг угсэж хэд. Ийм байсан бол төрийн бодлого алхам чанартай байх хэвээр. Төрийн бодлого тогтвортой байх хэвээр байх хэвээр. Төрийн бодлого уян хатан байх хэвээр. Бодлон тодорхой байх хэвээр гэдэг үднээс үндсэн хуулийн 19 онсонд үндсэн хуулийн 25.1.7 дээр нэмэлт орууллаад үүнээ төлбөгдүүлэх хөвжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг 2020 онд баталсан. Энэ үгээр бидний орт хуцааны бодлого гэдэг униха дааго альсиара 2050 урд нь бодлоготой болсон. Дунд хугацааны бодлого хөгжлийн зорилт хөтөлбөрүүдийг батлах ёстой. Энийг бид баталж чадаагүй байгаа. Энийг аж аرخогчдод хийхдэггүй байна. Энийг бас ерэн цаас цааш таанхарах ёстой. Энийг бас албагддах одоо байгууллагууд хариуцсан уусууд нь анхаарал таваараа. За 5 жилийн төлөвлөгөө батлагддаг болсон. Урд нь бол 5 жилийн төлөвлөгөө юм ярьдаггүй. Жил болгон үндсэн чиглэл ярьдаг байсан бол 5 жилийн төлөвлөгөөтэй болоод төөнийгэ хэрэгжүүлэх интолд төсөө батлаг. Ийм хөлтэй болсон л доо. Яروس төллөгөө байхгүй тэгэл баахан санаанд орсон юм бичл төсөв баталчдаг. Тэрэн дараад нь баахан үрзээл болдог. Улсын өрийг нэмэгдүүлдэг. Хэрэгтэй хэрэг гомдтэй оnumOfс шг хөрөнгө оролт бүтээн байгуулалт болдог байсан. А тэгвэл 5 жилийн төллөгөө хэрэгжүүлэхийн тулд бидний төсөө жил бол говорж баталчж байгаа. Ийм байдлаар явж байгаа гэтэл одоо асуудалос байна аа. Жилийн төллөгөө очих тухайх юм бол 23 од бидний А төсөв ботлогдол улсын төсөв санхүү хязгаар зүйл байгаа учраас а төсөвдөөр шинэ хөрөнгө оруулахгүй гэсэн. Гэвч л одоо яг энэ бид төлөлгөөний биелэлт ярьдаг. Шинэ хөрөнгө оруулалт байхгүй бол засгийн газар улсын их хурл ярьж байгаад өнгөрсөн 23-нд нэг шинэ бүтээн байгуулалттай төсөл тавьагүй. А тэгээ төлөлгөө болох баталцсан байгаа төлөлгөө өөрчлөлөө. А гэтл төлөлгөөний биелэлтийг яриахаар мөнгө багхгүй чи хийдэг байх ажлуудыг биелээгүй тавьдсан. Үүнээсээ болоод одоо зарим одоо бас аа ажлууд нь хийгдэг ээ хэрэгжээгөө үрдэм уу та гэсэн байдлаар өгнөгдөж байгаа. Энийг одоо бас холбогдох байгууллагууд наа үедэд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар иймэрхүү одоо нөхцөл байдлуудыг бас н харгалзалж үзэж байгаа раа. нөхцөл байдлуудыг. Улсын төсвөртөө мөнгө тавиаг мөртлөө тэгээ төлөлгөөнд дэрэ хийх нэг тавьдсан. Аа тэрхгүй болул ингээд энэ чинь яг давагдшгүй хүсэн зүйл гэдэг юм өөрсөс үл хамаарах шалтгаанаар одоо хийгдэг ажиллууд байх юм бол түүн дээр одоо бас үнэлгээ дүнэлтөөх тө цаас цааш тас анхаарч ажиллахгүй бол энэ бас зарим одоо ажиллууд төр одоо манай салбар тал холбоотой маш их гол зам барина гэдсэн төлгөөнд тусгачаад тэгчээд улсын төсөвтэр мөнгөний тавьж өгөөгүй тө мөнгөний тавигдаг юм чинь замууд баригдахгүй нь ойлгомжтой ш짓 а гэтэл өчлөх нүзүүлтэнд одоо таар таарах юм байна гэдэг ч юм уу а дээрэс нь одоо юу гэдэг юм бид нар хийх гээд байдаг одоо Аก т хууль эрх зүйн орчныосо болоо хийчихэддаггүй ажлууд байж байна. Дөрвсүй буудлууд гээд олон онгоцны буудлууд барьж байгууллаа гэсэн концессээр зарлаад барих хэвээр гэхдээ концессийн хууль нь өнөөдөр хэрэгжих боло, боломжгүй болцсон. Одоогийн байгаад концессийн хуулийг хэрэгжүүлэх боло, боломжгүй болцсон. Иймэрхүү одоо шаш, нэг эрх зүйн орчныудыг бас цааш цааштай бас хардж харгалзаж. Энэ аудитын газраас нийтлэлийн аудитер, гүйс тглийн аудит хийхдээ бас энэ талаас нь бас хардаг баих. Засгийн газрын хяналт хэрэгжүүлэх хирг, хирг, газраас үнэлгээ дгнэлт өгөхтэй бас тэр нөхцөл байдлууд өөртөө шалгаж тогтоож бодит байдлыг өөртөө тэмүү давагдчих хүчин зүйл одоо бос нөхцөл байдлыг гэсэн үнэлдэг дөгөндөг бах талар анхаарахгүй болос н хөгжлийн бодлого төлөлтийн хувьд ч юм бас хэрэгжчихэд бас шаардлагатай бид өөрөөсдөө олох ёстой шүү. за үгүй лээ одоо жигжит зүргийн чим өрнгө шүү. за За энэ гүйс тгэлийн аудитийн дүнлэлт засгийн газрын бас өөрсдөө өгсөн дүнлэлт хэлтрийг харьцуулаад харахад бас яг эрүүл мэндийн салбартай холбоотой асуудал дээр асууж тодруулах зүйлүүд байна. За тухайлах юм бол одоо